Яг өөртөө бат итгээд өдөр бүр талархалтайгаар баяр хөөртэйгээр амьдраарай гэсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр бусдыг болон дэлхийг та өөрчилж чадахгүй, харин та өөрийн зүрх сэтгэлийг эерэг болгож өөрийн амьдралыг бол өөрийнхөө хүсснээр өөрийнхөө бодлыг эерэг болгосноор өөрийнхөө амьдралыг яаж ч бол одоо ямар ч сайхан хэмжээгээр ингээд өөрчилж болох юм аа. Тийм болохоор одооноос эхлээд та улам бүр эерэг бодох дасгалжуулалт давтлага байнга хийж өдөр болгон өмнөх өдрөөсөө арай илүү инээж, арай илүү эерэг бодож, бага багаар өөрийгөө дасгалжуулан өөрийнхөө амьдралыг хүсснээрээ өөрчлөөрэй. Тэгээд та бол илүү их аз жаргалтай байх эрхтэй ийм хүн юм аа.